сайн байцгаана уу? Янчмаа байна. Та бүхэндээ өнөөдөр идэвхтэй тусалгааны талаар хэлж өгье. Марк 5:25-34. 12 жилийн турш цус алддаг өвчтөй байсан нэг эмэгтэй байв. Тэр эмэгтэй олон эмчийн гар шаналж өөрт нь байсан бүхнээ зарцуулсан боловч юу ч тус болсонгүй. Харин ч улам муджээ. Тэр Есүсийн тухай сонсоод хурсан олны дундуур түүний ард нь очиод хувцсанд нь гөрөв. Учир нь тэр би ядаж хүний хувцсанд хүрчүүл идэгэн гэж өөртөө хэлжээ. Тэр даруй цус гоожхон зогсоод зогсонд өвчнөөсаасаа бидээ мэдрэв. Иесус өөрөөс нь хүч гарсны тэр даруй мэдээд хурсан олны зүг эргэн харж хин хувцсанд нь хөрөв гэж асуулаа. Шамнар түүнд үе олон таны шахаж бүг таарж байна шүү дээ. Гэтэл та хин надад хөрөв гэх юм лээ. Иесус үнийг үйлдэгчийг харах гэж эргэн төрнө ажиглав. Юу болсон мэдсэн тэр эмэгтэй ажижсэр гэж Иесус юм нуу. Тэгээд бүх үнийг хэлэхэд Иесус түүнд охин итгэл чинь чамаг аруу амартай явж зовлонгоо сайн ажигтун гэж хэлж. Тэр энэ дээр бага Иесусийн тослогоны талаар хэлж. Тослого бол урсдаг зүйл байгаа. Хүч байгаа. Тослого бол тэр хүч гарсны мэдэрдэг байгаа. Тэгээд хүлээж авсан хүн гэсэн мэдэрдэг байгаа. Тэр Матай 14:34-36 хатан уншчихъя. Тэгээд тэд нуурыг гаталж Генесарат нутагт иржээ. Тэр нутгийн эрчүүд түүнийг таниад хав орчныхаа бүх газарт үг гэлгээж өвчтөө болгоны түнд авчирлаа. Тэд түүнээс зөвхөн дээлийнх нь хормойд гар хүрхийг гуйсан ба хүрсэн бүхэн итгэж байлаа. Тэр Иесусийн тослогоо ингээд өөрийнх нь биеэс гадна хувцс руу өнтөр гүрсэж байгаа. Лук 6:17-19 хэрэг. Тэгээд тэд тэдний хамт уруудан бэлд бууж ирээ зогсов. Тэд асар олон дагалдагч нар байсан бөгөөд бүх Идиа, Иерусалим тэр болон Содоны хэрэг хавийн нутгуудаас ирсэн өвө олон хүн түүнийг сонсох ба өвчнөө эдгэх гэж иржээ. Мөн бодрон суусан тарчилсан хүмүүс ялаарчаж байлаа. Түүнээс хүч гарч бүгдийг эдгэж байсан учраас цугласан олон бүгд түүнд гар хүрхийг чармаан байв. Тэр харахаар энд байгаа бүр хүч гарч байгаа нь бүр мэдэрч байгаа хөөхгүй. Тэгэхээр яг нэгсэндээ 5 мэдрэхүүгээр мэдрэх боломжтой байгаа. Тэгэхээр идэвхтэй ч юм итгэлийн залбирлаар одоо үгээр хүнийг залбирлах үед яг энэ зүйл болж байгааг нь сайн мэдэрдэггүй байгаа. Тэр нь болохгүй гэсэн үгрээс биш болно. Тэр тослогоо гэдэг бол онцгой бүхнаас одоо өгддөг бэлэг юм уу? Одоо юу гэмдэ зохиолч ч юм уу шүлэгч найруулагч хэлдэг юм онгод орж ирээд гэдэг чинь тэрнтэй адилхан нэг тэр хүн өөр шүлэг бичиж чадхгүй чадна. Гэхдээ онгод орсон үедээ бүр онцгой болдог, онцгой дуу дарддаг ч гэдэм юм уу? Онцгой дуу зохиодог ч гэдэм юм уу? Тэрнтэй адилхан зүйл байгаа. Тийм болохоор надад идэвхтэй тослогоо байхгүй юм чинь энэ бүхний хийхгүй ч юм уу тэгж хэлж болохгүй шүү. Яг тослогоо харин орж ирсэн үед бол үнэхээр гайхамшигтай байдаг байгаа. Энд жишээлбэл Иесус юм бас дагалдагч Паулын талаар хэлж байгаа. Паулын гараар бүхэн 9 бүсийн гайхамшигт өгүүлдэж байлаа. Түүний алчуур бүсийг нь хүртэл биесэн салган авч яваад өвчтөнд хүрэхэд өвчин нь идгэж муу ерэн суцуу зайлж байна. Тэр энэ тослого бол бас дамждаг байгаа. Жишээлбэл алчуур болон эзүүсээр нь тэр хүнийг яасан байна. Цааш нь дамжуулахад бусдыг идгэж бүр зөвхөн идгэж биш чөлөөлдөг. Тэр энэ идгэрлийн тослогоор чөлөөлтөөс хамт явагддаг. Яг тусдаа тослого байдг юм уу, хамт байдг юм уу хэлж мэдэхгүй. Яад бол өвчин өвчнийг одоо гэдэг юм махан биеийн ч юм уу сүнсний гэж ялхад маш хэцүү байдаг. Яад бол ихэнх өвчнүүд сүнстэй холбоотой байдаг учраас. Гэтэл яг энд онцгой юм их харж байгаа. Лук 19:11-аас харах юм бол цаашаа гэж мөн шимжлэг хийдэг тэнүүлчин эдөөчдийн зарим нь моёрын сүнстэй хүмүүс Паулыг тунгалдаг Иесусээ та нарыг би хөөж байна гэж эзэн Иесусийн нэрийг ашиглахыг завджээ. Тэр эзэн Иесусийн нэрийг хэрэглэх эрхийг бүх итгэлцэрт өгсөн боловч өөр энэ хүн хэрэглэх гэж оролдож байгаа. Уг нь Иесус бол нэрийг харамлахгүй байх та. Гэтэл яг үүндээ энэ хүн буруу хэрэглэх гэж оролдож байгаа. Эдгээр ахлах тахилч цэгээгийн 7 хүн үнийг үлдэж байна. Ахлах тахилчийн буюу мундаг, парсай мундаг хүний хүүхд байх нь л дээ. Муу ерэн сүс тетэнд би Иесусыг таньна, Паулыгч мэднэ. Харин та нар хин юм бэ гэв. Тэгээд муу ерэн сүстэй мөнөө хүн тэд рүү ухсахын дарж мөнөө хидийг хүч төрмөж тэлв. Нөгөө хидэж гимтэл шахтан тэр барнаас нүцгэн шалтан гараа зүгтжээ. Тэгэхээр заримдаа бас энэ тослогоо буруу ашиглах ч юм уу хүний хийж байгаа үйлдийг дагаж үлдэх гэж бас оролдож болохгүй. Яагаад гэвэл энэ нь үнэндээ ажиллахгүй. Цагаатлах юм бол муу ерэн сүс ч гэсэн ялгдаг байгаа. Тэгээд өө би чамаг танина, янчмаг танина гэж хурд хэлжсэн муу ерэн сүсийг мэд. Нөгөө би чамаг танихгүй мэн чи юм бэ гэж хажуудлын хүнийг дуурж авчсан тохиолдол байдаг. Тэгэхээр тэгээ би үүндээ хилээд бас дамжуулсан байдаг. Муу ерэн сүс ч хоорондоо ховж маш сайн ярьдаг байгаа. Тийм болохоор энэ тослогоны тухай би өөртөө байгаа байхгүй тослогоо бол та нарт зааж ч юм хэлж өгч чадахгүй. Яг би яадаг юм мэдэхгүй учраас жишээлбэл би пастрын тослогооч гэдэг юм уу, евангелистын тослогоо бол би хэлж мэдэхгүй. Гэхдээ евангелист буюу сайн мэдээ түгээгч юм ямар байх ёстойг бол би хэлж мэднэ. Тэгээ би өөрөө сайн мэдээ ярьдаг болохоор мэднэ. Сайн мэдээний бэлэг ав сарын байх уу байдаг надад. Яг бүр онцгой тем тослогоотой хүмүүс бол өөрөө хэдэн мянгаар хүмүүсийг эдгээдэг, ялсан сайн мэдээд мэдгэрдэг, чөлөөлдөг гагам хөртэй зүйл байгаа.
Гэхдээ төвшний юм гэж тослогоог бол ойлгож болно. Тэгээ тослогоо бүхнаас ирдэг зүйл. Тэгээ хин нэг нь бие биенээ тослогоогоо өгүнч гэдэг юм уу? Өөрөө хүслээр тэгж өгчдөг юм бол нэг байдаггүй байх гэж боддог. А гэхдээ тослогоо дамждаг уу? Дамждаг. А яагаад вэ гэвэл нэг өрөөнд байхад тослогоо дамжиж байгаа. Жишээлбэл Луг 6:19-ыг та нар харах юм бол түүнээс хүч гарч бүгдийг идгэж байсан ч цугласан олон бүгд түүний гарт хүрхийг чармааж байсан. Нэгд хоёрт бол чөлөө би интернетэд ингээд зумэр онлайн хичээл заадаг. Аа тэгээд эдгэр чөлөөлтийн хичээл заах ч юм уу зөв библи хичээл зааж явах үед яг тослогоо дамжсан тохиолдлуудыг би мэднэ. Би өөрөө ч гэсэн зарим билег аваад тослогоо дамжиж авсан тохиолдлууд бас байдаг ба. Тэгэхээр ялангуяа миний зөвхөн ирчүүдийн уулзалтын модератор би хийдэг л да. Би эзэч удирдахгүй. Бурхан энийг хийгэрэй гэж хэлээд хийж гисэн ба. Тэр үнэхээр тэр уулзалтын эхний өдрийн дараа би бүр гайхамшигтай тослого авсан байгаа. Тэгэд дараа нь ч гэсэн бүр ингээд сарын дараа би бүр ингээд цогсож чадахгүй бүр амар их хүч орж ирсэн тэр тослого орж ирсэн би мэдсэн. А тэгтээ энэ бол юу гэсэн үг юм бэ гэхээр тэр тим учраас би ганцаарчлсан гэхээс илүү тэр групп руу яагаад оруулт юм бэ гэхээр энэ үед бүхний дээр тослого илүү сайн ажилдаг байж байгаа. А тэгээд бас дамждаг байгаа. Билэг авиусууд маш их дамждаг. Тэгээд бас өдөр өдөр өөр болгоод байдаг. Жишээл миний хүслэрээс болдоггүй дандаа ариусс өөрөө удирдах гоо чи зарим өдөр зөвхөн нүд олон хүний нүд идэгдэг зарим өдөр хөл нуруу идэгдэг зарим өдөр бүр билег аваасад бүх хүнд нүгдэг зарим үед тослогоноо дамждаг буюу тухайн хүн шууд маргааш дөнгөж орсон ихний хүн л маргааш ч юм уу идэлж хөлөлт хийгээд ихтдэг баа. Тэгэхээр тослогоо дамждаг юм байна гэдгийг би ойлгодог. Гэхдээ тэр нь ариусс өөрийнхөө хүслээр хийдэг болохоос биш би чам тосолж гин чи миний энэ тослогоо авч гэдэг юм уу тэр одоо яг библийн гаралтайс гэж би бол хэлж мэдэхгүй. А энэ дээр бол би теологийн янз бүрийн маргаан үүсэхгүй. А ямар ч хэлсэн ариун сүс яг тийм учраас би хүмүүсийг ирчүүдийнхаа групт тэгээд бас библийн төр хичээлүүдэд орж ирсэ гэж урддаг байгаа. Яагаад гэвэл энд бүхний тослогоо бүхний гайхамшигтай ажилдаг. Тэгээд түүнийг би өөрөнг харахтаа ч гэсэн вау гэж бүр яг л би нэг өөрө төлөвлөөгөө бурхан хийж байгаа учраас одоо үзэгчийн судал шиг л баг хараад вау гэж хараа сууж идэг яг үндэ. Тийм болохоор үнээр гоё өдөг. Гэтэ хүүч гарсан мэдэрдэг. Тухайн жилийн дараа өлсөгч юм их чөлөөлтийн дараа бас ядарсан байдгаа би мэдэрдэг. А гэтэ илүү их өлсдөг юм уу? Тийм учраас нөгөө Библиэл дээр Иесус их устаасаа илүү өлсөөд идэв чинь өлсөөд одоо энэ модыг хараач ан гэдэг юм уу? Тэгдэг. Тэгэхээр тэр үедээ бас хэр өдгөр чөлөөлт хийдэг бол та өлссөн байх юм бол бас баг эдэрэ яад бол махан би ядархаас илүү зур сүнс өлссөн. Сүнс өлссөн бол Библиэс амшаал гэсэн үг. А тэгээд үнэхээр итгэрлийн тослогоо бол гайхамшигтай сэтв. А тэгээд итгэрлийн тослогоо яаж авдгийг би хэлж мэдэхгүй энэ зүгээр өөрөө дээрээс орж гисэн зүйл. А гэтээ яаж ажилдгийг нь бол би мэднэ. Тэгээд би юмд бас дамжидгийг нь мэднэ. Тийм учраас хичээл дээр тослогоо дамжиж байгааг би бол би харж ирсэн. За, танд баярлалаа.